татны мэдрэмжтэй хөө гэе. За өнөөдөр та бүхэндээ би гурван сонирхолтой зүйлийг оролцуулахаар бэлдсэн байна. Энэ гурван зүйл маань болвол холбооны бүгд найрамдах герман улсад Аус Билдүн хийж байгаа охид байгаа. За чимээс маань эхлэе. За сайн байцгаа нөгөө намайг инх чим гэдэг. Одоогоор Потсдам хотод Аус Билдүн хийж байгаа. Эрүүл мэндийн чиглэлээр тэгээд хоёр дахь чиглэлдээ суралцаад явж байна. За эхлээ Потсдам маань. Мэн нон намайг Батцаг гэдэг Фэлбурт хотод амьдардаг Норт Хаймс байна мөч. Тэгээд Аус Билдүнг зочид буудлын зоогийн газрын менежерээр хийж ийн 3 дахь жилдээ орох гэж байна. Ад жаргал маань. За намайг Ад жаргал гэдэг. Тэгээд Германы Хатинг гэдэг нэртэй хотод амьдардаг. Тэгээд одоо эрүүл мэндийн чиглэлээс Аус Билдүнд 2 дахь жилдээ явж байгаа. За баярлалаа. За бихний ха цагийн асуудал асууя. Та ман Аус Билдүнгээ яагаад сонгохоор шийдсэн бэ? Ингээ яагаад герман улсыг сонгоо? Нэг ч юм уус маань эхлэх яв. За тэгээ ер нь яг хамгийн анх герман улсад ирэх шийдвэр бол гинтийн байсан. Тэгээд гинт одоо ийм шаардлага гараад ирсэн гэх юм уу? Тэгээд ирээд одоо яг ирээд 4 жил болж байна. Тэгээд энэ хугацаанд бол яг энэ эрүүл мэндийн чиглэлээр сайн дурын ажил хийж эхэлсэн. Эхлээд. Тэгээд сайн дурын ажил хийхдээ нийтдээ 18 сар хийгээд 1 жил 6 сар. Тэгээд тэр хугацаанд ерөнхийдөө үзсэн энэ одоо мэрэгчл надад тохирох уугүй юу гэдгийг хараад тэгээд надад бүр үнэхээр яг тохирч исэн хүмүүст одоо яаж харилцах уу? Аа тэгээд өдөр тутмын одоо хэрэгтэй зүйлүүд яг юу байдаг те тэр болгоныг ерөнхийдөө яг анзаараад тэгээд дадлага болгоод туршиж үзчихсэн болохоор яг тохироод тэгээд энэ Аус Билдүнг сонгосон. За, ад жаргалын маань бодлохоор яг ажиллаа бас Германд ирэхдээ болохоор 3 жилийн өмнө бас аюу гинтийн байдлаар ирчихсэн. Тэгээд дараа нь эхлээг наах герман юмч мэддэг байсан болохоор эхлээ хэлээ сураад тэгээд хэлээ сурах хоорондоо анх зүгээр нөгөө дадлага болгоод шүдний эмчлэгт ажиллаад яг ажиллах хугацаанд аа нөө мэндэр мэрэгжил надад аягүй таалагт аягүй сонирхолтой санагдаад тэгээ ер нь одоо энэ чиглэлээр Аус Билдүнгээ цаашаа сурвал надад аягүй гоё юм байна те би ингээд аягүй олон сонирхолтой зүйлс сурч чадах юм байна гэсэн үгнээс яг Аус Билдүнгээ сонгож ирсэн. За баттгийн маань бодлого миний хувьд болохоор би ерөөс анханасаа бол Аус Билдүн хий гэж огт бодоагүй байсан. Германд ирэхдээ сурах гээд ирсэн. Тэгээд нөгөө оперер ирсэн. Тэгээд миний юуны одоо сургуулийн цүүл асуу гарахгүй, үүний ассистентээс одоо ерөөсө цүүл асуу гөхөхгүй. Тэгэд маш их хугацаа дунд нь ингээ алдаа. Тэгээд угаасаа бүтэхгүй мэн гээд тэгээд юу яасан л та Аус Билдүн хайж хэлсэн л та. Тэгээд угаасаа Монголоос эхтээ би өөрөө угаасаа энэ чиглэлээр урд нь би Монголд бол яг одоо жижигхэн аялал жуулчлалын компани буудалчгүй хостелтэй тийм газар ажилласан. Тэгээд би бол эхтээ бол угаасаа энэ мэрэгчлэр явна гэж бодсон байсан. Тийм болохоор миний бүх юм асуудал нь ингээд өөр юм дижсэн. За 2 дугаар төргийн асуулт маань болтлоо та бүхэнд мэн одоо энэ сонгосон мэрэгжил яг 2 жил 3 жил хийгдээд явж байгаа шүү дээ тийм үү. Тэгэхээр энэ хугацааны хооронд хилээ яаж сурваа? Хилээ яаж ажиллах вэ? Монголоос ирэхдээ за ад жаргалын маань хувьд бол Монголоос ирэхдээ хэлгүй ирсэн гэж байна тийм үү. Тэгэхээр нөгөө хоёрын маань хувьд болохоор яг яаж ирэв? За баццгаас эхлэе. Миний хувьд бол одоо зарим хүмүүс бол тэгэлэдэг герман хэл сурахад аягүй хүндрэлтэй сэлцсэн. Надад ерөөсөө тийм байгаагүй. Би яг одоо өөрийгөө хүүхэд чиглэсэн гэж бодож жоохон хүүхэд хэлд орж байгаа юм шиг. Яг анх би Монгол яг англи хэлээр сурсан, англи хэл мэддэг байсан болохоор энд ирэхэд бас аягүй амар байсан. Тэгээд энд ирээд хэлээ маш хурдан сурсан. Тэгээд хажуугар нэг манай хотод чи ямар ч Монгол байхгүй. Тэр бол маш том давуу тал байдаг гэж би бодож байна. Монгол байхгүй. Тэгээд эргэн тойрны би дандаа угаасаа л германаар ярих хэрэгтэй. Тэгээд дандаа кино үздэг гэсэн юм. Тэгэл бүх юм аа герман болохоор тэгэл айгүй хурдан сурсан. За, хичмэнгийн маань хувьд болохоор би болохоор хамгийн анх Монголд герман хэлийг 4 сар сурсан. Эхний курст яг 4 сар хилээ сураад А1-ийн төвшөнтэй болоод иржсэн. Тэгээд хамгийн анх эхтэй герман хэлд амьдэрчсэн. Тэгээд тухайн үедээ болохоор герман хэлийг маш сайн сурсан гэж би хэлнэ. Яг нөгөө герман хэлд амьдарч байгаа учраас тэр хүмүүсээс соёлын суралцдаг ер нь ахын хэрэглээнд би хилээ сайжруулсан. А тэрний дараа сайн дурын ажил 1 жил 6 сар хийхдээ
ерөөхдөө тийм нийгэм одоо нийгэм талтай гэх юм уу тийм өдөр тутамд одоо хэрэглэгддэг үгнээс арай дээд түвшний герман хэл одоо сайжруулж ирэхээс ер нь тэр жил 6 сард бас маш сайжирсан. Тэгээд би болохоор маш хидэгтэй байсан. Ер нь мэдхгүй байсан ч гэсэндээ хүмүүсээс дандаа асуудаг тийм энэ үгийг яаж хэлэх вэ? Энийг юу гэж хэлэх вэ? Чи надад энийг заагаад өгөөч гэдээ дандаа хүмүүсээс ингэж асуудаг. Ерөөхдөө бичиж тэмдэглэхээс илүүтэйгээр аюух сонсдог кино үздэг байсан. Би одоо ч гэсэндээ кино сабтайтлтай үздэг. Герман сабтайтлтай, герман хэлээр нь одоо ч гэсэн тэгэж үздэг. Тэгээд бас герман хэл сурж байгаа хүмүүс зориулсан подкастуудыг дандаа сонсдог байсан. Давхар тексттэй ингэж үздэг. Одоо ч гэсэн яг тэр заншлаар одоо ч гэсэн явж байгаа. За баярлалаа. За ад жаргалын маань хөдлөх үү? За миний хувьд гэвэл анх герман хэлээр би уншиж чадахгүй байжсэн. Тэгээд эхний нэг 6 сар би одоо нэг сургуульд орж амжихгүй. Тэгээд нэлийн асуудалтай тэгээд гэрээр авах 6 сар А1 А2-оор нь бол гэртээ сурч байсан YouTube интерээр унгах жаа. Тэгээд дараа нь Германы ахлах сургуульд нь яваад. Ахлах сургуульд нь болохоор яг Германы англи хэлний бүх грамматик интерээр бол бүгдийн B1-ээс талын B2 хүртэл сураад. Яг тэгээд тэр хувьдаа бас нэг хүүхдүүдтэй харилцаа, тэр хувийн хүмүүстэй харилцаад Германы одоо өдөр тутамд ашиглах үг гэх мэт юм тийм их өдөр тутмын яриаг бол маш сайн сурсан. Яг Аусбилдүнгээ эхлээд яг имлэгт адлахыг хоорондоо бас нэлээд герман хэл сайжирсан баг. Тэр нь яг имлэгт ажиллаж байгаа гэдэг чинь маш олон хүнтэй байнгын харилцаатай байна. Уучлаарай тэгээ хүнтэй өөр орч ирнэ харилцсан гэл бүх өвчтөн гэл бүгдэндээ маш их хэмжээний харилцаатай байдаг учраас ер нь миний ярианы чадвар аягүй сайжирсан. Аусбилдүнгээ эхлснээр сойш бол миний герман хэлний чадвар бол ер нь бол огцон өссөн гэж хэлэхэд бол болно. Аа. Ад жаргалын хувьд болохоор яг хэдэн жил хэдэн жил гэмээр. Одоо яг герман нэрээр яг 3 жил болох гэж байгаа. Тэгэхээр яг тэгэлээ ахлах сургуульд явж ирсэн гэсэн үү? Тийм, Германы гимназиумд явж ирсэн. Аа, за за. Тийм даа, тийм олон улсын ангиж байдаг байхгүй юу эхлээд? Тэр олон улсын анги нь болохоор ер нь аль зөвхөн гадаад ярээд удаагүй байгаа хүмүүст цуглаад. Тийм, тийм болохоор герман хэлийг яг ингээд герман тийм багшаар ингээд 23 багштар заалгаад одоо А1-ээс нь эхэлж болно B1-ээс эхэлж болно. Миний зэрэг нэг төвшин А2-тайсэн болохоор шууд B1-ээс эхлээд B1 B2 гэдэг нэг жил хугацаанд Германы ахлах сургууль сурч ирсэн. Одоо тэгэхээр Монголоос хэрвээ одоо чамаас асууж болох бол тэгэд настаар байна. А би одоо 19 хүрнэ. Тийм. А тэгэхээр чи 3 жилийн өмнө 16-атад дээрсэн мэн тийм. 16-атад дээрсэн. Анхаар ирсэн үү? Үгүй гэр бүлтэйгээ. А гэр бүлээрээ тэгээд тийм учраас сургууль сурах боломжтой болчихсон. Тийм тийм. Аа зөв. Ер нь Монголд болохоор яг 11 дуурай ингээд төгсөөд арай 12-р бүрэн төгсөж амжааг байрсан. Тийм болохоор заавал Германд одоо ямар нэгэн байдлаар одоо шууд их сургууль төгсөх хэмжээний сургуультай олохын тулд заавал 10 жил явах хэрэгтэй болоод. Тийм 10 жил явахтай зөвхөн нөгөө хилээ сурахгүй хажуугаар нөгөө нэг бүх төрлийн хичээлүүдийг сураад түүх, англи хэл одоо гээ биологи гэх мэт хичээлүүдийг сураад ер нь бол Германы академик мэдлэг гэж ярьдаг шүү дээ. Тийм хүн зөв ер нь герман сургуулийн систем ямар байдгийг Монголынхаас ямар өөр юм байна те гэдгийг тэр зүйлсийг ер нь бол сургуультаар ер нь сурч авсан. За тэгвэл ялгааг нь дахиад энэ дээр харшуулаад дахиад нэг болцооч. Ялгаа нь ямар шиг байна одоо Монгол улс сурсан ерхий багшийн сургууль за Германы сургуулийн ерхий багшийн сургуулийн ялгаа. За ялгаагийн хувьд гэх юм бол герман хэлний сургууль болохоор ер нь хүүхдүүдийнхээ сурагчдынхаа аягүй бодлыг амар их сонсдог. Одоо жишээ нь ингээм ямар ч сэдвээр ярьсан заавал нэг хүмүүсийн бодлыг асууж өгдөг. Тэр хүүхдүүдтэй бүгдэндээ ингээд хувь борчлоо харилцдаг хичээл дээр. Монголд болохоор ингээд яг хичээл орж байгаа явцад одоо жишээ багшны даалгавар өгөөд тэр даалгавар бүгдийг дуусгах нь тийм нэг тэгээд дараа шалгуулах ингээд нэг тийм амар их ингээд гараа өргөөд ярилцсан одоо хичээл бол баг байдаггүй шүү дээ Монгол. Тэгээд тэрийг үнэхээр ер нь бол харахад Германд одоо ямар ч үгүй яг зөвхөн гадаад хэл суртай англи хэл бодож шинэ одоо Германы сургууль сурч байна гэхэд хэл сурхад зөвхөн яг тэр цаг хичээл тэр зөвхөн тэр хэлээр ярих хэвээр герман хэлээр ярихч болохгүй гэж мэдчихлээ тэ. Тэгээд ирэхээр ер нь хүүхдүүдийн одоо чинь өөрийнхөө үзэл бодлоо төгс илэрхийлэх чадвар нь сайжраа тэ. Гад бусад хүмүүстэй эрхэн зөв харилцах шаардлага чадвар нь сайжрна. Тэгээд өөнийс гадна ажил шинэ гадаад хэлээ одоо сурч байгаа гэхэд тэр үл хэлээр нь одоо хичээл дээр байнга ярьж байгаа учраас өөрний гадаад хэл сурахад бол бас өндөр аюу хурдан хугацаанд сайжр сурах юм байна гэж өөрөө харсан. Тий. За. 3 дахь тойргийн асуулт маань бол та одоо таид маань ажлынхаа байрнд гараад 1-2 жил болсон хүмүүс, 2-3 жил болсон хүмүүс ааш үү. Тэгэхээр ямар хөө бэрхшээлүүд тохиолдож байна уу? За,
ажлын байр дээр гараад хүмүүстэй харилцах, харилцаа, ажлын үүрэг даалгавар, эсвэл одоо юу гэдэг ажиллах цагийн менежмент юм уу тийм их асуудал дээр за энийг ингэж үл зүгээр юмсан миний хувьд энэ нь юу гэсэн проблем байна гэсэн асуудал байна уу за чиний хэсгэлээ за яг одоо тийм энэ зүйл бол хэцүү байна ч гэдэг юм тийм асуудал болсон юм одоогор гараагүй байна яг одоо дадлаг дээр гарсан үеийг хасаж байгаа штэ тий тий яг хөө зөв өглөө эрт босгодлож явах асуудал гэж магадгүй өглөө 6 цагаас эхэлдэг аа тэгээд яг хөө миний хувьд бол нэг ойрхон амьдрэх өчрөөс надад асуудалгүй аа хэрвээ хол амьдрэх гэсэн бол ер нь айгүй асуудалтай тий тэгээд өдөр тутмын ажлын байдал дээр яг хөө зарим нэг зүйлийг мэдээд шууд ойлгохгүй одоо өвчтнүүдийн тухай ярьлаа гэхэд тийм одоо юу гэдэг онцтой тий гэхдээ яг хөө тэр бид нар зөвөр ойтнууд очроос дадлагчж байгаа учраас хамтдаа тэр нөө багшигаа ч юм уу эсвэл хүн дандаа дааж ажилладаг учраас ерхий таарцсангүй гайгүй. Хэрвээ сургуулаа төгсөөд яг би даагад ажиллах юм бол мэдээж арай өөр хэвшүүлүүд гарах байх. Яг одоо нэг оюутнууд учраас яг хүлээж авдаг хариуцлага нь тийм өндөр биш учраас ерхий таарцсангүй гайгүй. За тэгэхээр өвчтнүүдийн талаар ярилцаад тэр өвчтнүүдийн талаар зарим тохиолдолд одоо мэрэгжлийн хэллэгүүд аваад ирэхлээр ашигтай юу вэ? Тэгээ хэцүү үед гарч ирэн тэгээ тэр үед нь одоо нөгөө яг л ярьжсэнараа энэ юу гэсэн утгатай үг вэ? Надад тийм нэг тайлбарлаад өгөөч би энийг мэдэхгүй байна гэд хэлэхэд энгийн хүмүүс юм тийм одоо айгу тусалдаг. Хүн яг юу хүсэж асууж байна тэр нь дандаа хариулт ирдэг. Хүн өөрөө асууж чадах юм бол тэрэнд иргэд хариулт авдаг. Тийм учраас ерөнхийдөө яг хов хүнээсээ өөрөөс нь шалтгааллах байх. За, багцгийн бодлогоо миний хувьд гэсэн яг тийж бож чинь хувь сүнээс өөрөөс нь сахилга батасан бүх юм яг үнэндээ шалтгаална. Тэгээд надад болохоор яг жижиг жижиг асуудал өдөр тутамд л зөндөө гарч байгаа. Герман хүмүүс маш одоо 100% биш 110% чамаас бүх юм шаарддаг. Айгүй их чамаас бүх юм ингэж шаардж чамаа гээд сайн ингэ хитээгээд арах чинь л ингээд бүр ингээд ерөөсөө сайн байна гэж нэг сайн тэгж огт хэлтгүү. Тэгсэн юм ямар нэгэн одоо жижиг алдаа хийх юм бол одоо амар томоор ингэж одоо дээвэр гэж ярьдаг. Тэр хүн бол яалтч одоо герман хүмүүсийн зам тэрийг яах дарга байхгүй. А тэндээс гадна миний ажил мэргэжилтэй холбоотой бол манайх ч одоо чочд бол 5 удаатай чочд бол 24 цаг ингээ ажиллаж байгаа. Тэгэнгүүт бидний одоо цагийн өөр би заримдаа одоо ингээ 7 хоногт 3 одоо шифт гэдэг чинь 3 үйлчээр ажилладаг. Зарим өдөр нь өглөө 5-аас ажил эхлэн, зарим нь оройо 5-аас эхлэн, зарим нь өдөр 2-оос эхлэн ингээд тэгэхээр энэ хүний нөгөө одоо нэг ингээд рутин гэдэг чинь химнэл ингээд айгүй алдагдаад ингээд зарим өдөр өглөө их тасаал тэгээд тэр чинь хүн тэм дотор хүн өөрийг маш хурдан одоо ингээд юу голж авах хэвээр одоо рутин гэдэг чинь монголоор ээлж ажил болохоор одоо нөгөө хүний унтах бас хооллоо өдөрлөхний хэмжээг алдагдуулчихжээ. Тэгээ химнлээ маш хурдан олж авах хэвээр тэгээ тэрийг олох тэр герман хүмүүс айгүй сайн чаддаг. Тэгээд яг буудал юм чинь мэдээж одоо унтаагүй амраагүй тэг гэрте байгаа ямар нэгэн хувийн асуудал юм гэрте хаяар ажил дээр бол энийгэл байж хэвээр. Энийг бол яг уу монгол хүмүүс бас сайн чаддгүй байх гэж бодож байна. Би бол тэгээд ер нь бол анхандаа тийм гэж ерөөс чаддгүй монгол хүмүүс ерөөс ингэ жүжигл чаддгүй юм шиг санагдсан. Германчууд бол айгүй жижигч. Тэр тиймэрхүү асуудал бас нэг асуудал бол одоо тэр яг уу надаас шалтгаалж магадгүй тийм одоо нээлттэй биш. Тэгээд бас одоо Германы сургууль дээр байна, ажил дээр байна. Одоо хүмүүс ингээд групп үүсгэх ёстой. Групп ямар нэгэн групп чи дотор нь байхгүй бол одоо нөгөө германаар off буюу lose болчихдаг. Тийм болохоор тиймэрхүү асуудлыг жоохон харах ёстой. Тэгэхээр ярьсныг өөрөө ойлгохнаар хэлбэл тэгэхээр ямар нэгэн группүүдэд орохгүй байх юм бол тийм мэдээлэлс үүхэд хоцорчдаг. Хоцордог. Тэгээд данцаараа үлдчихдэг. Тэгээд чамаг шууд ингэ хайчдаг. Тийм л өөрийн группч үүсгэдэг юм уу? Ямар нэгэн групп бас байх хэрэгтэй.
За би бүтцгээс нэг юм ахад л авшуулах гэсэн. Түн ажлын байрны дээр харагдаж байгаа хүмүүсийн байдал биш. Одоо тэр үйлчлүүлэгчдээр одоо асуудалтай зүйлүүд хамаагүй юу гэдэг юм. Энэ яг энэ аус бэлтгүүлэх хийж байгаа хүмүүсд одоо тэр ярилцлагыг сонсоод за би хотел фах хав буюу одоо тэр менежерээр л аус бэлтгүүлэх хаан хийж бодлоо. Тэгэхээр тэр нэр бас үйлчлүүлэгчдээр проблем гарч ирдгүү сайхан тал нь юу вэ? А хамгийн нэгдүгээрт би бол тэгж хэлмээр байна. Юу хүний үг одоо үг сайн сонсдог одоо сонсох биш бүрхэндээ ерөөсө хүлээж авдаг хүний ямар ч хүний үгийг шууд нэг чихээр ороод нөгөө чихээр гаргадаг ерөөсө өөртөө ингэж нааж хүлээж авч болохгүй тийм байх хэвээр одоо жоохон юм одоо монголоор жоохон одоо тэнэгдэн үг сонсдгүй тийм байх хэрэгтэй юм шиг надад санагдсан санагддаг. Яагаад гэхэлээ янз бүрийн үгчээ маш их сонсон. Янз бүрийн одоо характертай жоохон хүмүүс чамтай одоо үйлчлүүлэгч чамтай харьцсан. Тэрийг чи ажил дээр байгаа болохоор чи тэр хүнтэй голомжинд байгаа юм шиг харьц болохгүй. Тийм болохоор үг сайн сонсдог байх хэрэгтэй. А тэгээд зөндөө давуу тал зөндөө юм бол байгаа шүү дээ мэдээж одоо маш хүнийг бас ойлгодог ингээд хүмүүс бас орж ирнэ тэгээд л ингээд бас ингээд хүмүүстэй ингээд өөрсдийнхөө хувийн асуудал шиг хаанаас ирсэн одоо хэр удаан герман байгаа юм нэтрэг тэгээд гой яриа ол зөндөө үүсэн тиймээс тэгээд янз бүрийн одоо мэдээлч гэсэн хүмүүс одоо надад өгөн би юу яажсан нэг эмэгтэйтэй рат хауст ажилладаг гэсэн нэг хүүхэдтэй ярьж хагаад тэр хүүхэн болохоор одоо юуяса аус бэлдэм хийж байгаа бол одоо шүдэ янзлуулахад ингээд заавал чи мөнгө төлөх хэрэггүй тэгээд юу сайн хөөцөлдөж байгаад одоо юу тага эмчтэй шүдний эмчтэйгээ сайн хөөцөлдөж байгаад тэгээд 100% чи шүдэ одоо даатгалаас төлөөлөх боломжтой 90 бол гэмаа чи шүдийг бол ямар нэг шүдний одоо үйлчлэг үзүүлэхэд бол хүн ер нь бол өөрөө төлөх ёстой тэгэнгүүт тэр эмэгтэй рат хауст ажилладаг гэж байгаа юм ихтэй надад тийм юм байд юм а тэнд очиод үзэрэг энэ мэдээлэл өгч байгаа байхгүй тэгэхээр хүн аюу хагаад зөндөө муу тал байхгүй сайн тал зөндөө бүр мэдээлэл олж авч болж юм тиймэрхүү юм байна а тэгээд тэндээс гадна нөө сайн одоо ингээд вирус эхлэхэд бас яг германчууд ямар өвэй гэдэг юм бас харагдаж байгаа байхгүй би ингээд буудалд ажиллах надад зөндөө олон хүмүүс намайг хаанаас ирсэн бэ хятадаас ирсэн үү корон зарим бүр эмхтэй бүр залуухан хүмүүс танаад аюу корон пиа байна уу энэ төргээл хооронд ингээд инээлдэ тэр болох нэг юусоо өөртөө хүлээж авахгүй шууд ингээд мартах хэрэгтэй тийм болохоор тэгж хэлэх юм аа. За ярилцгаа. Дараагийн төрлийн асуулт маань болохоор та бүхэн маань аус билдүнгтэй яаж одоо өөрсдийнхөө бичиг баримтыг явуулаад яаж тэр хэвшлийг олж исэн бэ? За тэрийг сувтагаас эхлэх үү? Тэр болохоор би яг 4 жилийн 8 сард яг аус билдүнгийн шийдвэрээ гаргаад тэгээ ер нь бол миний хувьд би нөгөө тэр дадлаг хийжсэн газар дадлаг хийжсэн одоо эмчээсээ шууд асуугаад одоо би аус билдүнг юм яана мэд би одоо газар олдохгүй ер нь л одоохон хайж үзээгүй хаанаас олох мэдэхгүй. Тэгээ яг манай эмч болохоор яг тэр үед яг би ойр хавьтай одоо манай миний амьдрах газар ойр хавийн хүмүүс эмчнэр лөө миний өмнөөс цахаа бичээд тэгээ надад ер нь л аус билдэнг би палац хайж үзсэн байхгүй юу. Тэгээ би яг тэр үед жоох хаттай байсан гэж одоо хэлэх юм уу яах юм. Нэг 2 сар 14 оны дараа шууд 2 удаа 3 санал ирээд хүмүүсээс Мм. Яг үүдээ санал ирээ. Тэгээл яг харж байгаа гэрийнхөө ойрхон тийг гайхуу очиж ажиллаад одоо захирлаа одоо хамт ажиллажтай мэдээж харах айгүй чухал юм нь бол тэдэртэй танилцаад яг аас бэлдэнгийн газар сонгож исэн. Тэгээ ер нь миний хувьд яг ярих бодох юм бол аас бэлдэн хийх гэлтгүй ер нь ажиллах газар одоо тэр хүний ажиллаж чинь одоо захирал болоо хамт ажиллаж байгаа хүмүүсийн чинь характер тий ер нь яг ямар шиг хүмүүс байна. Чамтай ер нь хэр хүн сэтгэж харьцаж чинь яаж нэг тийг ер нь бол айгүй чухал юм шиг санагдсан. Яг тэгэхээр одоо ямар нэг шинэ зүйл сурж байгаа бидний нэг тийм заавал нэг мотивашн тий одоо ямар нэг тэмцэл авах хэрэгтэй шүү дээ. Ингийн байхад ер нь цахирчээс хамт ажиллаж байгаа хүмүүс чинь чамайг дэмжээд өгч ирвэл тий ингээд чамтай ингээд ойрцоо ингээд сайн ингээд утгаар ойлголцоод тий ер нь тийм ингээд байда чамайг ямар нэг зөв зөв хийхээс тий тэр зүйлийг чинь чам магтаад өгнө альсвал ингээд чи буруу юм байвал одоо эн чин буруу байна эн чин сайн байна гэд бүгдийн заагаа зөвлөө тайлбарлаад өгдөг. Ийм байвал ер нь хаанч ажилласан ер нь бол цаашаа ажиллах илүү дур хүсэл төрн тийм юм сурах илүү хүсэл төрн
Тэгээд ингээд ер нь хийж байгаа ажилтай хүртэл өөрөө итгэвтэй болоод тийм ямар нэгэн төсөлтөд хүртэл илүү одоо хичээнгүүгээр тийм одоо би энийг сураад тийм одоо ингээд энийг зөв хийгээд чадчих юм бол одоо ингээд тийм тийм хүмүүс одоо ингээд одоо миний тэр чадрыг ингээд одоо юу гэх сайнар хүлээж аван тийм би тэр хүмүүс одоо энийг ингээд чадаад хийгээд чадчих юм бол туслан гэж мэдчихлээ тийм ер нь ал тиймэрхүү юм гадна аас бүлтэн хийх гадраас явуулж чухал юм шиг санагдсан. Энэ дээр би дахиад нэг юм нэмэх асуучих. Шууд гимназийн төгсөнгүүдэл за одоо би ерөнхийд аас бэлтгүүд хэрэгтэй юм ингээд шидэл авцсан уу? Аас бэлтгүүд. Чамд л гимназиас төгсөөд аас бэлтгүүдээс өөр студийн юм уу? Ямар нэгэн өөр боломжтой байсан уу? Тийм байсан. Би тэр үед болохоор надад 2-3 сонголт байсан л та. Би яг цаашаа гимназиумд 3 жил сураад Германы абитура хийгээд цаашаа шууд их сургуульд сураад явах бүрэн боломж байсан. Тэгээд тэр үед илүү дэвтэй асуудал байгаагүй. Аусбилдинг хийхгүй яах вэ? Надад ер нь бол манай сургуулийн захиралтай манай ажлынхан зэрэг төрөд одоо ажиллажсэн юм чимэмж нэг хүртэл бүгдээр аягүй. Бүгдээр тус тусдаа надад зөвлөгөө өгöd. Тэгээд миний үед яг тэр үед 18 хүрсэн байсан. Тэгээл яах вэ? Гимназиумд сураад цаашаа сурах гэхээр 3 жил болоод. Тэгээд 3 жил явцсан тэгээд бас нэг гэртээ ингээд ээжээсээ хараалт мөнгө хараас авч юм сэтгэв штэ. Тэгээд бас тэр чинь тэр үед аягүй. За яах вэ? Жохон бие даагаад үзье. Аусбилдинг хийгээд төгсний дараа ч гэсэн би хизээ ч ингээд сургуульд нөхснэрээ цаашаа сураах боломж байгаа. Миний нас залуу байна тийм. Тийм болохоор ер нь бас аусбилдингийг сонгосоо. Яг нь гимназиум аусбилдинг хоёрын хаан болохоор гимназиум жоохон хатуу юм шиг санагдсан л да. Ер нь хичээлүүдийн заах юм болохоор нэлээд чанга. Тийм Монголыг одоо юу гэх юм. Монгол яг их сургуультай бараг л ойрлцоо гэж бол хэрэгэд болно. Яг тэгэхээр яг гимназиумд чи хүүхдүүд ингээд амар чангалуулаад бүгдийн диет ачиж хийлээ гэх юмстай. Тэгээ ингээд маш их бие даалгасан даалгавар хүмүүдээ аас бэлдэх юм болохоор одоо юу гэх юм сургуулийн багш нар чинь ингээд шууд ингээд хийхтэй юм чинь заавал төчн нэг шууд бүгдийн яг тэр дор нь тайлбарлаад ингээд нэг тийм жоохон хүүхдүүдтэй ойлгоход амархан болохоор тайлбарлаад өгчгөр ер нь бол аас бэлдэх нь анх яг анх ичгэлж яхад айгүй амархан гой санагдчихсан надаа. Тэр тийм шүү дээ. На чимээ дээр очив. Чиний мань яаж одоо дивергэн болж байгаа юм бэ? За миний хувьд бол ер нь миний хувь би нэг азтай гэж би өөрийгөө боддөг. Бүх юм ингээ дандаа яг л санснаар болж исэн. Бүр ингээл багаас нь яг ингээ шат даралтай явж исэн болохоор тэр юм уу эсвэл бүх юм ер нь ингээ агай гой болж исэн. Тэгээд надад манай герман найз одоо тусалж исэн. Одоо нөгөө манай герман айлын эмэгтэй надад тусалж исэн. Одоо найз надтай ойрлцсон насны. Тэгээд тэр эмэгтэй надад бивер бунг бичгээ туслаад тэгэхдээ санааг нь бол би үүрээ гаргасан. Герман хүмүүс ерөнхийдөө хүнд бэлэн хоол өгдөг хүмүүс байдаг штэ тий. Хүн үүрээ хичээ. За би нэг ингмээр байна. Чи надад энийг засаад өгөөч гэхэд за би чам засаад өгье гэж хэлээ засч өгдөг. Тэгээд би үүрээ ингээд бивер бунг бичээд санаагаа ерөнхийдөө гаргаад тэр миний бичснэг тэр манай найз надад бүгдийг нь гой засаж өгөөд тэгээд бүр топын топ тийм бивер бунг гасан гэж би боддог. Тэгээд тэрийг нилээ хідэн газрууд руу явуулсан. Тэгээд тэр чинь тухайн үед бас ингээ аюу хортон бүрцчдгүү германд юм аюу ууддаг те. Тэгээд тэр хугацаанд би болохоор бас аюу сэтгэлээр унжис ирьяна бүтэхгүй юм шагаа болохгүй юм шагаа гэл тэгсэн ч гэсэндээ одоо нөгөө ихтгэлтэй за хариу уудахгүй юм хариу уудахгүй юм гэл тэгжсэн. Тэгсэн чинь ингээл ихний газар хариу өгөөл дараагийн хэд хэдэн газар дандаа ар араасаа за ингээ таныг ярилцлаганд өрчөн те. Ярилцлаганд өрчөн та хэдэн цагт ирээрэй гэ. Тэгээд нийтдээ би 5-6 газараас тийм санал аваад тэгээ бүгдэнтэй нь очиж ерөнхийдөө ярилцлаганд орчихсон. Тэгээд бас 3-4 газараас одоо нөгөө санал аваад цусаагаа тий одоо зөвшөөрөл авсан. Манад одоо ингээд аус билдэн хийх боломжтой. Таныг бид нар одоо ингээд авах хүсэлтэй байна. Хариугаа хүртэ өгөөрэй гэд. Тэгээ би болохоор өөрийн Потсдамыг сонгосон. Яг гэвэл энд бүх зүйл байсан. Дотор байртай. Тэгээд орчин нь өөрөө гоё. Жижиг хот. Тэгээд тайван. Аа их багтаа санагдсан учраас би бас яг энэ ирж аус бэлтгэн би хийж хэлсэн ерөөхдөө. Тийм. Өөрөө үжсэнсэн үлээ. Тийм. Ерөөхдөө бол аус бэлтгэнгээ яаж бивэрсэн болоод чи таны хувьд асуусан ерөөхдөө ямар хатуу байдгийг юм хүмүүс мэдрүүлэх юм байна тийм. Тийм. Ерөөхдөө гэхдээ яг нь бид нар бивэр бүм бичгтээ аягүй тийм ингээд нууршсан. Би тэгээд гэл ингээл бичдэг. Тэгээд Монголд яг уу өөр бичгэлийн журамтай байж магадгүй. Гэхдээ Германд бол бүх юм нь ингээд тодорхой. Скол би хольж гинүү.
А тэгээд миний бичгийн одоо чадвар бол мэдээж сайн биш те төвшин бол тийм сайн биш учраас зөндөө олон алдаатай тэгээд бүр ингээд нэг бүтэн А дүгийн цаасыг бүр дүүртэл тийм биччихсэн гэтэл тэнд бол бүгд бол зүг байгаагүй. Тийм учраас яг герман хүн надад тусалсан. Тийм болохоор маш сайн бэвэр бөнг болсон. Тэгээд мэдээж бол ганцаараа бол байгаагүй тийм. Хин нэг нэ тусламжтайгаар амжилттай бэвэр богччихсэн. За баярлалаа. За баттгийн маань болохоор миний бодлоор одоо аус бэлдүүн гэлтүү зүгээр ингээ ажил одоо орхож чинь яг л юм төстөө юм байгаа шүү. Ер нь бол 3-4 шатгаа байх гэж бодож байна. Эхлээд чи өөрийнхөө бивэр бүгэн бичнэ. Тэгээд бүх юмаа явуулна. Одоо аюугаа CV буюу Lebenslauf гэдгээр бүгдийн эхлээд одоо тэр юуруу гадарлуугаа явуулна. Ингээ яах ямар учраас ингээд яагаад гэх бүх юм явуулна. За тэгэнгүүт нөгөө битрип буюу тэр ажилд авах газар чинь чам руу чиний одоо CV-г бүх юм чинь уншаад энэ хүн манай байгууллага одоо бидэрт яг таарч ийнү гэдгийг чинь үзээд таарчвал чам руу уцаар ирээд одоо юунд ярилцлаханд урна. За ярилцлаханд урахгүй бол тэгээд чи тэнцээгүү гэсэн үг. Ер нь бол тэгээд ярилцлаганд ураад тэгээ ярилцсан ингээд чамтай юу аагаад ярилцсан чамтай ингээд өөрийн чинь талаар ингээд хид хэдэн юм асуудаа тэгэнгүүтээ заримдаа хэрвээ ингээд жоохон ингээд зарим бол тэгээ ярилцлаганд ураад яриад тэгээ шууд ажилд авчдаг зарим байгууллага бол хэрвээ жоохон тал хэвгүй бол юу аа чамаг ажиллуулж үзье тэр нь болохоор одоо юу я 7 хоног ч байж болно 2 3 өдөр ч байж болно тэгээд миний хувьд болохоор би 7 хоног ажилласан яагаад гэхэлээ тэр одоо аус бэлгэн хийж байгаа газар маань намайг тэгсэн л дээ чи жоохон юу аа хөгшин байна гэсэн яалтсгүй аргагүй 29-д аус бэлгэн хийх гэж байгаа юм мэдээж тийм байна тэгээд би маш тэмцсэн л хэрэгтэй ингээд тэгээ би ингээд залуухан харагддаг юм ээ тэр ингээд тэгээд 7 хоног ажиллаулаад тэгээд за юу чам руу хариу хэлнэ шууд авна гэж хэлээгүй л дээ чам хариугаа хүлээж байгаа юм тэгээд над руу бараг сар болсон бага тэгжэж над руу залуухан тэгээд манайх ингээд авахар шийдлээ ингээд бүх юм чинь таалагдчихээн Тэгэд хамгийн бас нэг давуу тал нь бас гэр ойрхон байхад бас айгүй их дуртай байдаг. Тэгээд тэгжээж би бол ер нь асан. Тэгээд аус бэлдүүнгийн нөгөө одоо газраа флаца ингээ хайхдаа би бол өөрийнхөө хот. Тэгээд энэ манай хотоос одоо 20 км-ийн зайд байх бүр зөндөө олон одоо газар лөө би бүр аюугаа явуулсан, CV-нүүдээ явуулсан. Тэгээд миний хувьд бол маш хүнд олцсон. Ягаад гэхэл би ерөөсөө хүмүүсийн бичиж байгаа юм бол ингээд насчин болохгүй байна л гэдэг юм. Тэгээд би бодчихсон. Юм баярлалаа. Баярлалаа. За, миний одоо энэ хүү YouTube-аар хүмүүст танилцуулж байгаа нэвтрүүлгүүдийн маань гол зорилго болохоор хойхон яагаад юм яаж хэлээ сурах юм, яаж хэлээ сурах юм аа. Тэгээд яг хэл сайжруулж авах гарч байгаа проблем тэрнийг л одоо шийдэж байгаа тамийн шийдэл бас нэгтэй хэмжээдэг. Тэгэхээр би энэ асуултыг чимгээс эхлэе гэж бодож байна. Яг тэгвэл манай чимгээ маань бол бас хэл шинжлэх ухааны юм байна. Монголд бол Монгол хэл нэг лээ. Монгол хэл бүх шинжлэл. Хэл утас цохиол судлаач. Тийм. Төгсөн. Тэгээд бас өөрөө аягүй гоё нэгэн гоё фэйсбүүкээс нь хараад ахаа юм бичдэг тий бас монгол бичигээ маш гоё бичдэг тэгээ тэр нөгөө уншиж чаддаа авир гоё литератур янз бүрийн юм уншдаг харагдчихсан. Тэгэхээр тэмүүгийн маань хувьд хоёр яг хой хүний хувьд яаж хэлээ сайжруулж байна вэ? Тийм баярлаа. Тийм Монголд тийм утас цохой судлаач мэрэгчлэр төгссөн. Мэрэгчлэлтэй бол амар хайртай. Гэхдээ мэрэгчлэрээ цаашаа ажиллаагүй. Харамсалтай. Тийм учраас ер нь одоо ч мэрэгчлэлтэй хайртай учраас мэрэгчлээ ерөөсөн хайч гих гэх юм уу. Энд чинь гэхдээ яг тэ мэрэгчлэл гэхээс илүүтэйгээр ерөнхийдөө Монгол хүний өдөр тутмын л одоо уншиж хэрэглэгдчихэд ашиглагдчихэд зүйл хэлтэй. Тэгэхээр
ер нь тий анхаарч аягүй сайн ажилласан байна. Би ер нь Монгол номнод аягүй хүншдэг. Тэгээд голтой уран зохиол чиглэлийн номнуудыг маш их хүншдэг. Тэгээд аль болох Монгол хэлээрээ сайн ном уншиж явах юм бол үгийн баялаг өөрөө сайжирна. Тэгээд германд удаад ирэхлээр хүн ерөөхдөө үгээр одоо зөв бичдэггүй болчихдгийл юм байна л та. Зарим би бол одоо ингээ аягүй халтаа гаргаад эхэлсэн байгаа байхгүй юу? Тийм учраас ерөөхдөө Монгол хэлээ мартахгүй байх хэрэгтэй. Тэгээд чата би дандаа Монгол хэлээр бичдэг, кириллээр бичдэг тийм. А тэгээд герман хэлийг сурсан гэхлээр яг хуу дээр нөгөө дуурцсан шиг ер нь маш их кино үздэг, бүр үнэхээр их кино үздэг. 7 хоногт одоо бид тэт яг тоог нь гаргаагүй. Ер нь бол маш их кино үздэг. Ер нь ингээл завл гарвал ерөөсө шууд кино үздэг. Ямар ч юмсэн хамаагүй. Одоо төрөл бүрээр нь хайрын тухай, детектив, одоо тий хүний сонирхол, миний сонирхол одоо яг юу байна? Тэр чиглэлээр дандаа кино үздэг. Тэгээд герман субтайтлтай нь үздэг. Тэгэхээр кинон дондаас хүмүүс маш их одоо шинэ үгнүүд сурдаг. Өдөр тутмын хэрэглээний үгнүүд. А тэгээд хажуугаар нь бас би герман номыг монгол номтой харьцуулж уншиж эхэлсэн. Жилийн өмнөөс. А тэр бас аягүй үр дүнтэй санагдсан. Одоо ингээд хоёр номыг зэрэг авчих штеп. Тэгэл монгол хэлээр нь герман хэлтэнд харьцуулна. Тэгээд энэ үгийг ингэж хэлдэг юм байна. Энэ үгийг ингэж хэлдэг юм байна гэхээр бүр маш их тийм ялгаа гарч ирдэг юм байлээ. Энэ үг чи ингэж хэглэж олд юм байна. За за окей гэдэг. Тэгээд ингээд бичиж авдаг. Тэгээд бас ер нь их тэмдэглэл бичдэг. Тийм. Тэгэл ер нь тийм л юм байна. Одоо ч гэсэн яг зэрэг хэмжээгээр явж байгаа. Гэтэл яг уг ер нь олвол ингээд маш сайн бичих хэвээр юм шиг санагддаг. Одоо ингээд герман хэлээр өдрөрийн тэмдэглэл ч юм уу тий бичих хэвээр юм шиг байна. Гэтэл би тэгж одоо хийдэггүй зүгээр монголоор бичдэг. Гэтэл кино сайн үздэг субтайтлтай. Тэгээд яг нөө нэг сонсох чадвар, ярианы чадвар л үгийн баялаг их нэмэгддэг юм л да. Грамматикийн хувьд бол грамматикийн хувьд бол яг уу тийм сайн бол биш гэж би хэлнэ. А гэтэл германд ирсэн ирснээсээ хойш бол би хэлний курсүүдэд явсан. А тэр хугацаанд бол мэдээж онл талаас нь сайжруулсан. Гэхдээ онл талаас нь гэхээс илүүтэйгээр миний яриа илүү сайн гэж би хэлнэ. За баярлалаа. За баттгийн маань болох уу? Герман хэл ер нь бол сурахад л би бол орчноо ер нь л яг бүрдүүлэх хэрэгтэй гэж бодож байна. Өрөөсөө юунаас одоо Монгол яг энэ чинь энэ хэлийг сурах гэж байгаа бол чи ерөөсөө энэ хэлээр амьсгалаад энэ хэлээр яг германаар бас сэтгэх хэрэгтэй юм шиг. Үгүй заримдаа болохоор үгээ анхлаад бол үгээ ингээд бодохдоо дандаа одоо нөгөө одоо ингээд үгнийхээ байрлалаа дандаа монголоор яриаддаг байсан. Одоо ч ер нь бол бас яг тийм алдаанууд бас байнга байдаг. Хэлхийд бол тэгээд бас сайн ном унших хэрэгтэй юм шигс надад санагддаг. Тэгээд одоогийн байдлаар миний яриа бол яриа ойлгож байгаа бол бичгээсээ бүр хамаагүй илүү сайн байдаг. Тэгээд тийм ягаад бас нэг тийм байна уу гэхдээ би одоо гэрте нөхртөөгээ дандаа германаар ирчихэж байгаа. Тэгэхээр юусоо тэгээд маш хурдан сайжирч байгаа юм шиг санагдаж байна. Тийм байнгээс бас нөгөө хэлийг хийж байгаа бох тийм хүмүүстэй германаар харилцаж байгаа тийм үү. Тийм ажлын байран дээр бол надаа ямар ч хүндрэл ямар ч асуудал бол байхгүй. А би нэг гинэттэй нэг юм яриад би түр ярьж байгаа ярах чад мартсан байна. А нөгөө сайн дурын нийгмийн ажил хийж байхад эмгэлэгтэр би ажиллаж байсан байхгүй. Тэгээд энтхийн нөгөө хөгшин хүмүүс чинь зарим нэг юм марталтын өвчтэй байдаг. Тэгээд тэрэн дээр ингэдэг байсан. Одоо ингээл эмнэлэг учраас тэр хүмүүс чинь хамгийн ихтэй за нэг 14 хоног эсвэл 3-7 хоног ч юм хамгийн ихтэй хэвтээд гардаг. Тэгээд тэр хугацаанд бид нэг өдөр болгох тэр хүмүүстэй ажиллаж байгаа. Тэгээд зарим хүмүүс нь ингэж асуудаг гэсэн дандаа мартамхай учраас нэг асуусан юм а дахин дахин асуудаг. Тэр бас миний одоо нөх хиллийг сайжруулахад бас их нэмэр болж ирсэн. Яагаад гэвэл би нэг хэлсэн юмыг би дахин дахин хэлдэгтэй өдөр болгох нь тэр асуултанд би хариулдаг. Гэхдээ тэрийг би ерөөсө төвшөж авч үзээгүй. Хөөхийтэй энэ хүн марталттай. Би одоо ийм юу багс төвчөртэй байх хэрэгтэй. Асуусан болгонд нь хариулах хэрэгтэй гэдээ би өөртөө тийм тавиад тэгээд би дандаа тэр хүн дээр ингэж очдог. Тэгээд дандаа надаас нэг асуулт асуудаг. Би яагаад энд байгаа юм? Ягад чи энд байгаа юм гэдэг ингээд дандаа асуудаг. Яг өдөр болгон тэр асуултууд ингээд дахин дахин давтаад хариулаад байхлаар бас хил аягүй сайжирддаг. За, нэгэн амар нөгөө нэг гонгтой юм юуг бас
хор тайлбарлагдсан юм. Тийм. Энэ нь тийм шиг бүх юм. Ямар нэгэн зүйл нэг заавал нэг сайн талыг харах хэрэгтэй гэдэг чинь. Тийм. Би бол ер нь тэгж хардаг. Гэтэл мэдээж хамгийн анх очиход бол мэдээж амар амар зүйлүүд байсан. Тэгээд эхний удаа уйлтгэлсэн л та. Гэтэл хүний нутагт нөгөө хүн нулимсан үзүүлэхгүйгээ те бид нар ч бас их гүргэр хүмүүс байдаг те. Тэгээд лайл болох гэл тэгэл за юм багстай гэл ингээ бодоол ийм байт юм ийм байт юм гэл өөртөө одоо суулгаж хатууж суулгах ч өгдөг ч юм уу тий. Тий. За ад тахлын манайд эхлэлэн дээр яаж ажиллаж байна вэ? За гимназиум болсон гэхлээр нэлээ бас бахан нас хилэг бага настай сурхлаар яах юм бас яг миний хувьд амар хүндрэл л байгаагүй л тэр анхтай би 6 сар гэртээ сурч ирсэн гэж хэлжсэн да. А тэр үед л би зөв хүмүүсээ зөв англиар ярьдаг ойлголцдог гэсэн баггүй англиар ярьж ойлголцдог. Яг тэр үед л хоороо яг би нөө интернетээс ингээл YouTube, Facebook одоо юу гэхэн төрөл төрлийн юм ингээд нийт ухаанд те яг онлайнаар яг яаж сурхруу ямар ямар ингээд одоо онлайнаар тийм одоо би эндээс энэ талаас одоо ийм шинэ үгнүүдийг ингээд сурах юм байна. Одоо би яг тэр үед сурахдаа шинэ үг бол шинэ үгийг ерөөсөө ингээд тэгээд тэжэлж ус сураагүй ямар нэгэн шин зүйл сурахтаа тэрийг би нөгөө ярэндээ их ашиглаж сурч исэн. Тэгээд яг ямар нэгэн шин зүйл шин үг одоо герман айлшдыг гадаад хэл сурч байхад те одоо нөгөө шин үг одоо тэр га хэлээрээ ярьчиж тэр хэлээрээ ямар нэгэн зүйл сонсчиж биччиж өрнөө сурдаг. А миний хувьд болохоор миний ярианы чадвар сонсох чадвар бичих чадвар гурал адилхан гэж үзэж байна. Ахаа ингэж ярээр сурч байхдаа болохоор би одоо яг ярианы чадвар дээр нэг амар анхаараггүй л дээ. Одоо юм сураад ойлгох хамгийн чухал одоо миний үед чухал хэсэг учраас одоо кино үзэхээс гадна YouTube-ээр төр төрлийн бичлэг үзээд одоо чинь одоо миний хувьд л герман YouTube бүрийн дээр үзээд тий. Тэгвэл баг цагаар ойлгож эхлэх тий. Одоо зөв хүмүүс өдөр тутамд иймэрхүү яриа одоо германы ярилцдаг юм байна. Ингээд нь ойлгож аваад. Тэгээд дараа нь яг ах герман дараагийн миний дараагийн чадвар сурсан чадвар болохоор грамматик бичих чадвар. Тэрнээр болохоор би яг нэг сургуультай яваад яг грамматик сураад ирэхээр ингээд зааш угаасаа сураад ойлгож мэд хэрэгтэй болсон шүү дээ. Тэгээ мэдээж бүх төрлийн хичээл дээр аягүй их төрлийн одоо монголоор ярих юм бол текст бичин, эсээ бичин тэгээд ирэхээр ингээд яалтчгүй заавал сурах хэрэгтэй болоо. Тэгээ зүг төмийн алтай амар их гараад яг тэр үед миний авчихсан тасалцаа болохоор хөшөө хүмүүс ингээд хөшөө хүмүүс ингээд сууд уулздаг тийм клуб гэдэг багхгүй юурал. Тийм клуб нэг өдөр одоо 7 өдөр нэг өдөр яваад тэр үед л хичээлээд ингээд бүх олцоо хичээл байрччихад ааа хүмүүстээ өвөө мэдэр дээр очичаад тэгээд би зөв бичсэн байна уу надад энийг тайлбарлаад үг гэх тээ тэгээд би өгшөө хүмүүстээ аягүй харилцаж шнэ аягүй сурч ирсэн ааа тэгээд биний ингээд ер нь л мэдхгүй ойлгохгүй юм шууд хамаагүй шууд асуучдаг танихгүй юм байсан танихгүй юм байсан хамаагүй шууд асуучдаг годомж явж байгаа ч хүмүүс энэ зам асуухын яах вэ гэж хичээлээд ирсэн шүү хүмүүс яах вэ байга нээлттэй ер нь хүн болгоо тээ Амар нэлээд шууд асууад ярьчдаг. Ингээ би хүнтэй шинээр танилцахдаа би ингээ германоор төгсөөж чадахгүй гэдгийг ойлгомжтой хэлээд. Тэгвэл нөгөө хүн ч гэсэн дэ шууд ойлгоод минь одоо за тэгвэл одоо би ямар нэг алдаа гаргахад тэр хүн ойлгоо надад туслах гэсэн үг шүү дээ ер нь л. Тийм болохоор анх бол хөвшин хүмүүстэй маш их харилцаал таних хүмүүсээс чамаагүй алдаа гаргаад тэгээ яг ярьдаг байсан. Яг Аус билдингийн плацтаа гараад одоо Аус билдинг хийж эхлэв. Ажил дээр гараад миний ярианы чадварыг сайжруулсан гэж хэлэхэд бол тэрнээс өмнө бол би бичээд ойлгоход сайн ярих гэх мэт юм санаа одоо буруу ярьж байгаа санагдаж чалсаж жоох хичээж юм ингээд айгүй зөөлн дугаар ярьдаг байсан гэх юм уу тэгээд яг ажил дээр ирээд хөшөө хүмүүстэй ярилцах нь нэг сайн сонсч чадахгүй хүмүүстэй чанга ярих хэрэгтэй тэгээд анх ойрлохоор ямар юу санагдаад би ингээд айлхтаа ирээд яа гэж боддог юм те яг их хэцүү ингээд анх Гэтэл яг одоо яаж жоох бага сураалгаа сураалгаа тий одоо нэг жилийн хугацаанд өдөр тутмын хүмүүстэй харилцсан тий хүмүүс харилцах хажуугаар миний ажлын мэрэгжил болохоор бас бичэн ингээд маш олон ингээд шинэ үг одоо фах бүгхийг хэж ярьдаг шүү одоо ирээс нэг их сурдаг тий тэр болгоно өдөр тутмын ашиглахгүй мартах магадлалтай тий чинь тэгээ нэг 3 жил 4 жил сурсан бүх юмудаа нэгтгээд эцэсдээ шалгалт өгөх учраас ингээд мартаж ер нь бас болохгүй те ингээд жишгэн нотиц хөдлөөд хөтлөж хөтлөөд те ер нь бас тэгэж юм мартахгүй өдөр тутмын ашиглаад тэгэж ер нь бас сайжруулж гисэн. Тэгээд хамгийн чухал зүйл болохоор миний хэл сурхайд санагдсан юм. Аа гэрээрээ сур юм би ингээд ганцаараа би хүн надад зааж өгөхгүй гэд те ингээд зөв юу ч хийхгүй суух бол биш. Ийг Монголд байгаа ч гэсэн одоо герман руу нэг сурыг гэж бодож байгаа хүн байвал те а би жиг ингээд англиар багцрыг ойлгодог бол монголч гэсэн хичээл бас байдаг шүү дээ.
Монголоор одоо яаж ч А бүх А Б гэдэг Германы цагаан толгойноос эхлээд заасан бүх төрлийн хичээл байдаг. Тэгээд бүх амжилтгүй ингээд YouTube-д бие даагаад анхны ингээд анх шатлын мэдлэгээ авчлаад яг Германд ирүүл арай л зүгээр санагцсан. За тэгэхээр хэл мэдэхгүй тэгээд тиймэрхүү гадаад хүмүүстэй ч хүмүүс өөрөөр харьцсан. Тэгээд энэ чинь ер нь бас тодорхойчдаг хүмүүс гадаадтай байгаа учраас тийм ер нь хэл мэддэг ингээд чи ингээд тэр хүмүүстэй хангалттай ойлголцоод ирдэг учраас тэр хүмүүсийн чамтай харьцах хандлага хүртэл тийм сондоо болоод өөрчлөгдчихдөг байхгүй ер нь бол. Тэрнээс яг ингээд харахад хэл бол хүмүүс ингээд зайшгүй байх шаардлагатай зүйл юм байна л гэж болсон. Ер нь гадаад амьдрахаар болов тий. Бид нар чинь Монголд байхдаа бол өдрхөн зөв монголоор ярилцсан тий. Заавал гадаад хэлний хэрэг бол байхгүй шүү дээ. Энэ цагаараа бид нар ингээд яг монголоор ойлгомж ярилла. Гэтэл их хүн байхгүй. Тэгээд яалтчгүй заавал тэр хэлээр ярих хэрэгтэй болчихвол ингээд амсэрч айгүй амдаа асуудал болохоор гэртээ ганцаараа байгаа тий ер нь сурахгүй хичээгээд сурахгүй би чадахгүй гэдэг юм байхгүй. Биед байгаа жоохон өөр хичээгээд үзвэл тий гүй боломжтой л гэж хэлсэн. За баярлалаа. За, за ерөнхийдөө ингээд миний хэвчлэг асуулт маань дуусах юм. Тэгээд хайтасаа нэг зүйлийг асууя. За, эх орноо санаж байна уу? Германы нийгэмд амьдрах ямар байна? Эх орондоо амьдрах ямар байна? Харьцуулж үзэж бэ, үзэж бодож бэ юу? За, тэрнийг шууд баттгаад яваа. За, эхэндээ бол сандаг гэсэн одоо бол би ерөөсө одоо харин ч би ингээ өөрөөр бүр германыг ингээ сандаг болсон байна шүү. Яг л би нөгөө нэг би бол өөрөө эн тэн зөндөө их аялдаг л да. Юугаа үр өвчөө өөрөө л ганцаараа аялал явчихдаг тийм хүн л дээ. Тэгээд өнгөрсөн жил би Америк явсан. А тэгээ Америк яваад 14 хоногтой би бол германыг маш их сонсон. Тэр энэ хариулт л хангалттай болж байна. Монголоо мартсан гэдэг юм уу? Мартсан биш. Монголоо л мэдээж мартахгүй шүү дээ. Яг хөө тэгээд нөгөө манай ээж аав тэгээд дүүндэр ерөөсөө байнга иш яг хөө ирчтэй тийм болох теэр нөгөө ээж аавыгаа ингээ хараад байгаа болохоор бас гой гайгүй. А тэгтээ бол Монголоо санаж дараа жил одоо дараа жил бүх юм дуусгаад 21 он 5 сард миний бүх юм дуусна. Тэгээд Монгол руу 3 сараар явах төлөвлөгөө байна. За баярлалаа. Нэг ч юм юм болохоор а миний хувьд бол санаа шүү дээ. Саналгүй яг хөө тэгээд би ч ер нь бас их ат өнцрийг үзэлтэйг хилчилсэн би нэр аяар болчтой байна. Ер нь бол Монгол гэсэн сэтгэл ер нь байнга байж өгдөг. Тэгээд Монгол дуугаа аяг их сонсно. Германд байгаа байж ч тийм. Тэгтээ яг хуу ер нь бол аяг хайртай санана. Тэгээд гэр бүлийнхэн манд бүгдээрээ Монгол байдаг. Би чи энд ганцаараа. Тэгээд ерөөхдөө энд хідэн сайн Монгол найзуудтай. Тэр найзуудаараа ерөөхдөө гэр бүлээ хийдэг эндээ. Байнга холбоо харилцаатай байдаг. Амралтын өдрүүдээр нэгнийдээ очино. Монгол хоолой хамтдаа цугтаа хийж идэн. Хүзрөө тоглоно, муушигдэн, даалгаа тоглоно, цай хураан гэдэг ингээд ерөөхдөө тийм их юмуд аявих тоглолтой. Тэгээд одоо нөгөө нэг үе бодвол одоо нэг хөгшин шиг нэг үе бодвол интернет хөгжсөн учраас өдр болгон гэрийнхэнтэйгээ ярьдаг, байнга ярьдаг, ээжтэйгээ байнга ярьдаг. Тэгээд дандаа мэдээлдэг. За германд ийм байна. Одоо тэгжээн, би ийм хийж гэн, хараар ани тэрэгэд аявих тэлдэг. Яг бол тэр хүмүүс яг надаар дамжигдаж одоо герман усыг үздэг учраас тийм. Хөтөний хөгчүүдэд би ч тэгээд гэр бүлийнхэн дээр ихэдээ тэгж толийг нь хийж өгдөг гэж. Тийм болохоор ер нь бол Монголтай хайртай сандаг саналгүй яг уу. Сая 10 сард очичоод ирсэн. Цөөхөн хоногор очисон болохоор айгүй харамсалтай байсан. Тэгээд яалтчул одоо энэ мэрэгчлийг сонгоод энд ингээд сурах гад ирсэн хүн юм чинь зорилгоосоо ухарч болохгүй. Тэгээд хүн ер нь яг ингээд гадаадад жоох удаад ирэх юм цагт мэлмс аяга гарха болчтой юм билээ гэхгүй хатчлаас удаг шиг байгаа юм гэж. Аанх ерөөхдөө ингээл юм боломж одоо ингээл ажил мэжл бүтэхгүй ба шууд ерөөхдөө ингээл ойлтдаг байсан шүү дээ. Одоо бол ингээм бүтэхгүй болонгочуд окей. Жохон төвччээ гэдэг ч юм уу те. Ерөөхдөө бас жохон нас яваад тэгээд энд амьдрах хугацаа ихсэж ирэх юм цагт жохон хатуучлалтай бүх юмд ингээд тийм юут болчтой. Одоо юу гэх юм хилтгэцчдэг гэх юм уу те. Билэгтчдэг болчтой юм байлээ. За дараагийнхаа нэм гараад ирдэг зүгээр одоо ингээ болох чинь гээд тийм байдаг. За баярлалаа. За адж жоглын маань болохоор за миний хувьд гэвэл мэдээж саналгаа авах хөө тийш энэ их орон те.
Тийм манай том ихчлэр Монгол байдаг. Тийм дүүндэр бас тийгэл байдаг болохоор ингээд амар ч байгаад яг ихч мэгчтэй дүүндэр бас гал ингээд санагдаж шин миний хувьд. Яг гоо найз нөхөд тийгэл хүмүүсээ энэ дэр чил найз нөхөд тийм юм яа сандаг ингээд. Тэгээд миний хувьд болохоор айгуу сонирхолтой Монголын тэнгэрийг айгуу сандаг. Монголын тэнгэр оройн яод энэ төрч шал ондоо штэ. Тэгээс тийм орой чи ингээд лоо тарахаар. Тэгэл нэг одоо тэнгэрээ санана те тэнгэрийн орд германы орд ингээл монгол германы ингээл орд тэнгэрийн айгаа ондоо байдаг болохоор тийм би санах зүйл ингээл айгүй ингээд орой хөдөө те ингээд гадаа гол өгдөрч юм уу лод хараад хөтгөн сайн юм шиг боддоо ш миний хувьд тэгэл тэр чинь нэг байтал айгүй тийм ирхчлөөд айгүй гой мэдрэмж өгдөг тийм хүмүүс хувь тохой хүнд тийм яг Германд чинь бүгдийг ингээл дөрмийн дагаа ихтэй ингээл цаагны ахлын тийм гэж хэлдэг шв. Тэгээл яг тэр чинь мэдээж бол зөв зөв шв бид нэрийн хувьд бол тийм Монголд нэг байдаг зан жоо хариуцлагагүй биш санагддаг шв Монгол гэдэг. Тийм хариуцлага гэдэг зүйлийг Монгол гэдэг хүмүүс яг нэг амар гэдэг тийм сайн сурч авч чадаагүй шв санагддаг. Яг тэрний хувьд л юм нэг сандаг зүйл байлаа тийм л энэ. Би анх нэг инээдтэй юмсаад анх германд ирчээд нөө тагтаа хараад би амарх баярлдаг байсан. Яг тэгэхээр нөгөө Монголд байнг тагтаа хард. Би тагтаа харч би айгүйх баярлдаг гэсэн шүү. Ганц яг ганц тандаг амтны тэр үү. Тэгсэн тагтаа. Тэгэл тагтаа хараад айгүйх баярлдаг. За Тэгвэл аус бэлтгэнгээ хийчихээ та хэд маань цааш зорилго юу вэ нөө суралцах уу эсвэл мэрэгчлэр шууд ажиллаад явах уу ямар бодолтой байна уу За энэ хариулсан бол За миний хувьд гэвэл би одоо аус бэлтгэнгээ хугацааг нь багасгаад 3 жилээр сурах хэрэгтэй байл байна 2 жил хагасаар сураад тэгээд дуусчихад араа нь ажиллаа хийнгээ абитура хийгээд тэгээд цаашаа өргөлдөө сурах бодолтой байгаа аа сургуульд Эхлээд сургууль их сургуульд ороод шууд сурна гэж бодъё. Яг мэрэгчлээ дэвшлүүлээд сурна гэсэн үг юм яа. Шудны шудны хат хэвэл шудны яг шууд тий шууд хэвэл мэрэгчлээ дэвшлүүлээд сурна гэсэн үг тий. За бас нэг давуу тал нь ингэж бодогдсон шүү дээ. Хэрэв энэ давуус бэлдэн хийгээд дууссан байвал дараа нь шууд их сургууль сурахад нөгөө мэрэгчлээ давхар ажиллах боломжтой. Тэгээ нөгөө нэг оюутан хүмүүс болохоор зөвхөн нэбэн жоб хийдэг хийх боломжтой байдаг шүү дээ. Харин давуус бэлдэн хийгээд дууссаны дараа оюутан болоод сурахар чинь өөрөө мэрэгчлэр ажиллахаар цалин өндөр. Тэгэхээр нөгөө нэг оюутан тий одоо юу гэх юм хэрэгтэй хэрэгцээг ер нь бол гаргаад орно. Ер нь бол гай гүйж үзэж байгаа тийм. Хэлний утга зүйл юм шиг санагдаж байгаа тий. Тэгээ хамгийн гол нь чи Монголоос шууд ирээд их сургуульд орлоо гэхэд нөгөө Германы академик мэдлэг байхгүй тий. Ийм тохиолдолд бас их сургуульд ингээд ороо шууд ингээд хүн дээр шиг болохар чи аюу хэцүү шүү дээ. Энэ аус бэлтгэснээр дараас их сургуульд оруулаа. Ер нь сургуулийн систем яа тийм мэддэг те. Ер нь яаж яг бүх юм яаж явагд тийм мэддэг чинь хилний төвшөрч чинь гэсэн аюу амар сайжирсан байгаа те. Анх ирснээр бодоход. Тэгээд яг шууд их сургуульд ороход ер нь аюу их даваа талуудтай санаж байгаа миний хувьд бол. За чиний маань нут бол Миний хувьд бол ямар ч тач ихлээр мэрэгчлэрээ төгсөн. Тэгээд ер нь ганц 2 жилдээ ажиллана. Тэгээд хажуугаар нь бас цаашаа сурах бодолтой байгаа. Батцгийн маань хувьд бол миний хувьд бол одоо утгууд усгаад Монгол явна гэсэн байгаа. Монгол явж ирчээд тэгээд юу хүүхэд гаргах төлөвлөгөөтэй байна. Тэгээд тэр хоорондоо хүүхдтэй хараад сууж явах хоорондоо бас одоо онлайнаар одоо энэ мэрэгчлэлээр онлайнаар 1.5 жил 2 жилийн тийм сургуулиуд байна. Тийм сурыг хүүхдтэй хараад сууж явахдаа сурыг гэж бодож байгаа даа. Манай баттгийн манай хувьд бол амар дайчин шүү дээ. Өөргөвч өөрөө хаана нэг мессеж чихээр дэлхийн аль хамаагүй өнцгт явж байгаа юм сонир. Нэг 2-3 сар сураг тасраал тэгэл хаана ингэж бичгээр тэнд явж гэн энд явж гэн одоо сөрөн болно одоо сөрөн болох юм яг бол одоо тийш явж чадахгүй болчих юм болоо за хүмүүст дагуулад явж магадгүй юм байна за ингэж миний урилганд одоо гэлгэр хүлээж авсан та бүхэндээ баярлалаа ерөнхийд бол миний бичлэг ингэж дуусах юм За, яху. Яу. Яху.
За тэгээд би бас нэг зүйл хэлэхэд мартсан байна. Энд зөвхөн Аус бэлтгүүнд хийж байгаа хүмүүс биш. Одоо Монгол хүмүүс, Германд байгаа Монгол хүмүүс одоо B1 хүртэл шалгалтаа B1 хүртэл хэлний курсаа хийгээд тэгээд шалгалтаа нэг удаагийнхаа одоо B1-ийн хэр шалгалт эхний удаагийнхаараа одоо тэнцэх юм бол улсаас одоо жоохон шагнал маягийн маягийнтэй хөнгөлөлт маягийн одоо 50% нь B1 хүртэл хийсэн мөнгө төлсөн 50% нь буцааж өгдөөм билээ. Ямар хэлний курс явахлаар тэгж өгч гинөө? Фолк сохшүүлээ юм уу? Эсвэл ямар ч хамаагүй хоёрын хэлний ямар ч хамаагүй хэлний курст яваа. Тэгээ B1-ийн шалгалтаа бол чи өгнө штэ. Одоо юу тэгэнгүүт геотед тэгэнгүүт B1-ийн шалгалтаа ихний удаагийн харна тэнцэх юм бол энэ 50% нь түүнээс хоёр дахь гурав дахь гэх юм л ерөөсөө өгөхгүй. Би бас тэгж буцааж 50%-ийн нугаа буцааж авч ирсэн. Тэр түүхээс яриач хинээс авч ирсэн. Хаана ямар газраас авч ирсэн юм те? Тэрийг манай хэлний курсын багш надад зөвлөсөн багхгүй. Хэлний курсын багш одоо чи ингээд чиний юу ч сайн байна, чи угаасаа тэнцэн тийм болохоор хэл ингээд одоо дараа нь ингээд чи шалгалтаа ингээд өгөөд тэг тэнцэх юм бол чи ингээд мөнгө буцааж авах гэж хэлний курсын багш маань надад тэгж хэлсэн. Ямар хувийн хөлний курс явж байсан юм чи тухай? Үгүй зүгээр л фолкс хоохшуул. Аа, фолкс хоохшуул юм тийм. Би нэг юм хавчихгүй. Аа, окей. За, баярлалаа. За тэгвэл ингээд маш одоо их мэдээлэл шингээсэн 10 жилийн мэдлэг, гимназиумын мэдлэгийг харьцуулсан, за тэгээд Аус бэлтгүүнд харьцуулсан. За тэгэхээр Германы талаар ингээд нэлээд их зүйлийг ярилцсан. Манай сонсогч маань бол нэлээд их зүйлүүдийг мэдэж авсан байхаа гэж найдаж байна. Та бүхэн миний бичлэгэнд оролцоод нэлээд олон цагийг нартан өнгөрүүлсэн байлаа. Баярлалаа. Баярлалаа.